Балхуу бомбог олсон. Цуврал 1. Хаврын нэг сайхан өдөр Балхуугийн гэрийнхэн салхинд гарчээ. Балхуу аав ах хоёртойгоо цаасан шувуугаар тогжиж байтал цаасан шувууны утсан тасчлаа. Цаасан шувуу хийсэд модон дүүдөгччөө. Аав хоёр хүүтэйгээ мод руу алхлаа. Балхуу өвсөн дунд бөмбөг байхыг олж харав. Балхуу баяртайгаар бөмбөгөө аваад би шин бөмбөгтэй боллоо доо. Балхуу атсан бөмбөгөөрөө тоглож байтал банхар үрж ирээд би бөмбөгөө алга болгочихлоо. Чинийхтэй яг адилхан юм. Чи хараагүй биз? Гэлээ. Балхуу үнийг сонсож хэсэг гайхаж яхаа мэдгүй тэгснээ. За байц. Би энэ миний бөмбөгийн минийх гэж хэлцүүл яах вэ гэж бодваа. Гэвч зөв зүйл хийхээр шийдэж бөмбөгийн банхар төглөө. Тэгвэл чиний бөмбөг би өвсөн дундаас олоод чамд өгж байна гэлээ. Банхар үүнийг сонсоод маш их баярлав. Баярлалаа Балхуу. Чи надтай хамт тоглох уу гэлээ. Балхуу банхар хоёр бөмбөгөөр тоглоно. Энэ хонд Балхуугийн аав ах хоёр модон тэгэлцэн цаасан ууг аваад тэдний дэрэгдэн ирэв. Аав Балхуу бидний шинэ найзтай танилцуулахгүй юм уу гэлээ. Банхар Балхуугээс төрүүлээд намайг банхар гэдгээ. Би бөмбөгөө алга болгочоод од чадахгүй байхад Балхуу надад олж өгсөн юм. Тэр бол маш сайн найз гэж хэлв. Аав нь Балхуугийн толгойг нэлээд сайн байна миний хүү. Зөв зүйл хийжээ. Намайг болон найзуудыгаа баярлууллаа. За одоо гэрлүүгээ явъя гэлээ. Балхуугийн өдөрж ирсэн үйлчлийг сонсон тэдний гэрхэн баяр хөөртэй буцжээ. Юу сурсан бэ гэдгийг хүлээн авч байгаарай хүүхдүүдээ.